Оюуд толгойн хилцээрийн явцын талаар оюуд толгойн төлөөлөл өдөртөх зөвлөлийн гишүүн отог чулуу нийс агентлагт мэдээлгэлөө. Тэрээр оюуд толгойн төслийн эхний үе шат амжилттай хурдтай хэрэгцээ. Ерөнхийдөө манай талаас 22, хөрөнгө оруулагчийн талаас 8 гээд нийт 30 асуудал хөрөнгөлөгдсөн байсан. Үүнийг төлөөлөн өдөртөх зөвлөл компани төвшин шийдчих бүрэн боломжтой. Сүүлд Лондонд очиж хийсэн хилцээрээр 15 асуудал ойлголцолд хүрчгээд ирсэн. Сая 5-7 асуудлыг ойлголцоод зөвшөлт төрсөн гэж оюуд толгойн төлөөлөлийн өдөртөх зөвлөлийн гишүүн отог чулуу мэдээллээ. Монгол Ардын намын өдөртөх зөвлөл шинэ бүрэлдэхүүнээр өнгөрсөн баазан гарагт анхны хуралдаа нээлээ. Шинэ дарга шинэ гинсээхтэй болж намын баг хурал болон өдөртөх зөвлөл хяналтын хорог шинчилэн бүрдүүлсэн Монгол Ардын намынхан хилтэс газрын дарга нарыгч өөрчлөлтөн зүйтэй гэж үзэж өдөртөх зөвлөлийн хурлаар хилцийн дарга нарыг шинээр томилсон байна. Одоогор ямар албан тушаалд хэнийг томилсон тодорхойгүй байгаа юм а. Чингис хааны талбайд их майдар бурхны тэргүүнийг залах ёстол боллоо. Улсын хурлын гишүүн үйлдвэрхтэй аж ахуйн сайд Батуулгын санаачилгаар Женко